За, сайн байцгаана уу? За, энэ удаагийн хичээлээр хэдүүлээ. За, hobbies гээд энэ бүлгийг үзэх юм байна. За, нийтдээ дөрвөн хичээлтэй. 看， Can, 看， can харах гэсэн үг. 洗， Ши. За, can, 看，书， шү ном гэсэн үг. 欢， хуан. За, 喜欢гэвэл дуртай. 欢， 欢。 书，书右边，右边，左边，左边，书，书。你在做什么？你在做什么？做做хийх. 你在做什么？What are you doing? Юу хийж байна вэ? 洗洗。洗。他们不看汉语书。他们不看汉语书。看， Read гэсэн бас утгатай байна. Харах гэдгээс гадна унших. Тэгэхээр та мэн they don't read Chinese books гэсэн ч болно. 你喜欢看书吗？你喜欢喜喜гэдэг нь дуртай байх гэсэн үг юм байна. 欢欢гэдэг нь утгагүй юм уу? За, ямар ч нийлээд бол дуртай. 欢 Like, love. Do you love to read books? Do you like reading? Чи ном унших дуртай юу? 书书书欢喜欢欢，欢前，前урд талд гэсэн үг. 喜за 喜欢дуртайг нь 喜书，书ном 看，看харах унших. 他们在吃饭。他们在吃饭。吃在 Is for За, 他们在吃饭。Тэд хоолоо идэж байна. Биш. А тийм, 他们тийм тэд they are eating food. They are eating food. А эсвэл цагаан будаа буюу rice гэж бас болно. Хө 和 г шу 书 ном ши юу 欢 а хуан юм ши хуан 喜 喜看。看我们的孩子喜欢看英语书。 За, бидний хүүхэд англи ном унших дуртай. Our children like to read English books. 你喜欢看什么书？ За, 你喜欢看什么书？Чи ямар ном унших дуртай вэ? 我的学生不喜欢看书。我的学生 my student 我的学生不喜欢看书。Ном унших дургүй. Миний сурагч ном унших дургүй. Doesn't like to read books. За, they are eating rice гэж байна. 他们за他们在吃饭гэж ингэж өглөө. За, зөв байна. Тэд будаа идэж байна. За, what are you doing гэдэг чинь түрүүн 你在做什么？你在做什么？你在做什么？你在做什么？Юу хийж байна вэ? За, хоёр дахь хичээл. За, эхнийх нь дууслаа. 5 XP оноо авлаа. 系， Ши. 系， За, хоёр юм болов уу, гурван юм болов уу? 系，系，系，系。 За, хоёр. Ши. 有， 有. 有， 有. За, нэг нь 喜。游游玩游玩玩玩脑脑脑脑玩网王欢欢喜欢玩玩愿玩玩网玩玩гээд энэ хэлний үзүүрийнх. Тэгэхээр энэ юм байна. 电脑，电脑左边，左边右边，右边电脑。电脑。他的妈妈最爱看英语书。他最最最爱他的妈妈看英语 А түүний ээж нь англи ном унших дуртай. His mom likes to read English books. А loves the most гэж байгаа юм. 最， The most 最最他的妈妈最爱看英语书。最爱最爱看英语书。脑 脑тархи гэсэн. 他们喜欢不喜欢玩游戏？游玩游戏玩游戏гэдэг юм байна. 他们喜欢不喜欢дуртай юу үгүй юу гэж. Do you like games? 他们喜欢不喜欢玩游戏？游玩玩游戏 А游戏гэдэг нь тоглоом. 玩 玩гэдэг нь тоглох гэсэн үг юм байна. Та нар тоглоом тоглох дуртай юу гэж байгаа юм байна. За ши. 欢 А ши гэдэг нь энэ 戏 саяны тоглоомын ши юм байна. За one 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 游玩玩戏戏书书 ном游游脑脑。他们的哥哥每天下午玩电脑游戏。脑电脑游游戏游戏。За他们的哥哥。За their older brother 每天下午үдээс хойш 午 afternoon 玩玩玩 а plays computer games every afternoon. За зөв байна. Түүний ах нь өдөр бүр үдээс хойш компьютер тоглоом тоглодог. 脑тархи 脑 ши 戏 юань ши лөө ёв 游 а ёв ши ёв ши юм байна. Энэ нөгөө тоглоомын юу шиг. 玩 玩тоглох can 看 看унших. 这是谁的电脑？这是谁的电脑？ хэний компьютер вэ? Whose computer is this? Хэний компьютер вэ? 他的妈妈最爱看英语书。 За хятадаар бичих юм байна. 他的妈妈最爱看英语书。书。他的妈妈最爱看英語書。 За түрүүний өгүүлбэр байна. 最гэдэг нь болохоор яг 对гэдэг шиг бичих юм байна. 你最喜欢谁？你最喜欢谁？你最喜欢最最хамгийн түрүүний 最чи хэнд хамгийн хайртай вэ? За who do you love the most? Who do you like the most? Who do you love the most? 你们玩不玩电脑游戏？你们玩不玩电脑游戏？电脑游戏游戏。你玩不玩电脑游戏？Чи компьютер тоглоом тоглодог уу гэж. Do you play computer games? 我的女朋友最漂亮。最漂亮. Миний шинэ найз а биш ээ. New гэдэг чинь эмэгтэй гэсэн үг шүү дээ. Миний найз охин хамгийн хөөрхөн. My girlfriend, girls болчлоо. Girlfriend is the most beautiful. My girl, миний найз охин хамгийн хөөрхөн. 他的妈妈最爱看英语书。 За, энэ түрүүний нөгөө нэг хятадаар асуусан өгүүлбэр нэлээд удаа давтагдлаа. His mom is За, энийг юу гэж юм бол англиар хамгийн дуртай энэ гэхээр his mom likes most likes гэх юм болов уу? Like to read English books the most. За, хамгийн төгсгөлд нь бичих болох юм байна. His mom likes s авах юм байна. His mom likes to read English books the most. 他们喜欢不喜欢玩游戏？玩游戏。За, та нар тоглоом тоглох дуртай юу? Биш, чи тоглоом тоглох дуртай юу? Do you like to play games? Do you enjoy playing games? Do you like? За, би like 他们喜欢不喜欢玩游戏？ Do you like playing games? Do you enjoy? За, заавал enjoy. 他们喜欢不喜欢玩游戏？ Do you enjoy? За, playing games гэхэд бол to play games гэвэл яах нь үзье. За, заавал нэг л хариулттай юм байна. 他们喜欢不喜欢玩游戏？ Do you enjoy playing games? Аа, you 他们喜欢不喜欢玩游戏？А, do they like to play game? За. Ялгаагүй юм байна. Enjoy, like хоёр аль алийг нэрлэж болох юм байна. За, би ондоо юм дээр алдаад байсан байна. Pronoun дээр алдаж байжээ. За, хоёр дахь нь хийлээ. За, гурав дахь нь. 听，听。听. Сонсох гэсэн үг. 听. 音乐。音乐，音乐。音乐。音乐。听。听。听。音。音。音。音。音。 音。音。 Гурав дахь нь аж. 哥。 Гө. Ах гэдгийн гөө байна. Ин ин ин. ин 我的孩子爱英语歌。我的孩子孩子爱音乐。歌。 Ах гэдгийн гөө биш байсан юм байх даа. За, дуу гэсэн үг юм байна. Ар талдаа нэг юм дандаа юмтай байж. За, my 孩子, my child likes to likes English songs. My child loves English songs. Миний хүүхэд англи дуунуудад дуртай. 我每天听歌。听。 Тийм сонсох. Би өдөр бүр дуу сонсдог. I listen music. Listen to music гэдэг лөө. I listen music every day. I listen to songs every day. За. 音乐。音乐。音乐。他最喜欢听什么音乐？他最喜欢听什么音乐？音乐гэдэг нь 乐。Хөгжим хөгжим нь энэ гөө нь болохоор дуу юм байна. Ин юу гэхээр хөгжим. За. 什么 what songs, what music? What music? What music does she love the most? What music does she like listening to the most? Listen. Does she like what music? Ямар хөгжим does she like listening to the most? За. Г. 歌 Дуу гэсэн үг. Г. Ин. 听 За ин. Ин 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 ин. 音 Ин. 听 听. 喜. 欢。欢欢。歌。歌音乐。音乐。音乐。这是什么音乐？这是什么音乐？什么 What music is it? What music is this? What music? Энэ ямар хөгжим бэ гэж асуув. What music is this? Энэ юу вэ? Дуу. 音乐音 ин歌书书听听你听什么音乐？ What music do you listen? What music do you listen to? гэх юм байна. 他最喜欢听什么音乐？他最喜欢听什么音乐？他最喜欢听什么音乐？他最喜欢听什么音乐？ Тэр ямар хөгжим сонсох дуртай вэ? 你们听汉语歌吗？你们听汉语歌吗？ Do you listen to Chinese songs? 你们听。我不喜欢听他的音乐。我不喜欢听他的音乐。Би түүний дууг сонсох дургүй. I don't like listen to. I don't like to listen to гэх юм болов. I don't like listen to 他的 his music. I don't like listen to. За би хаана алдчих. I don't like listen to his music. I don't like to listen to гэх юм аа to-гээ орхисон. 音 ин 他最喜欢听什么音乐？他最喜欢听什么音乐？Тэр ямар дуу сонсох дуртай вэ? За түрүүний алдсан what music does she like listening to the most? За тэр ямар хөгжим сонсох хамгийн дуртай вэ? What music does she like listening to the most? 你听什么音乐？你听什么音乐? What ямар дуу чи сонсож байна вэ? What music are you listening to? 我不喜欢听他的音乐。我不喜欢。I don't like to listen to his music. Би түүний дууг сонсох дургүй. Түүний хөгжмийг сонсох дургүй. За гурав дахь хийсэн, одоо дөрөв дэх нь. 跳跳跳跳跳 跳. Энэ шиг. 唱。唱。唱。舞。舞。跳舞。跳舞。跳舞。За. 跳гэдэг чинь. Энэ 路跳跳跳路гэдэгт эхлэл нь нэлээн төстэй юм байна. 他不会跳舞。他不会。 He's not going. 会 А, can't гэсэн үг юм байна. Уг нь going to гэж хэдүүлээ ашиглаж байсан 他不会。他不会跳跳舞跳舞。He can't dance. 你会唱英语歌吗？唱 Оо,唱дуулах юм байна. 你а биш, англиар чинь. 你会唱英语歌吗？歌吗？你会唱英语歌吗？你会唱英语歌吗？Чи англи дуу дуулж чадах уу? Can you гэх байх те. Do you биш ээ. Can you sing English songs? Can you sing English songs? Англи дуу дуулж чадах уу? Оо. За, айгүй урт юм байсан. 舞 Оо, юм уу? За, энэ болохоор тяо. 跳 тяо. уу 舞 歌歌 чан чан дуулах 唱英。 ин 我喜欢听歌，不会唱歌。我喜欢听歌，不会唱歌. Би хөгжим дуу сонсох дуртай, дуулж чаддаггүй гэж. I like listen to songs, cannot sing. I like to listen to songs, I can't sing. За, үйл хийсний заавал бичих хэрэгтэй байж. За, энийг за түр ойлгосч. У 舞 А энэ нь болохоор бүжиглэх билүү? Тяо. 跳 тяо чан. За, ши гэдэг нь энэ. 戏 ши гэдэг ёо ши тоглоом. А энэ ёо гэдэг юм. 游 Уртл нь юм биш нэлээд тоглоом ёо ши. 你爱不爱跳舞？ тяо. Чи бүжгэнд дуртай юу? Юу бүжиг? 跳舞跳 За, зүгээр бүжгэнд дуртай юу л гэж байгаа юм. Бүжиглэх бүжиглэх гэж байхгүй юм шиг байна. Do you like dancing? Do you love dancing? 老师会唱汉语歌。 За, 老师会唱唱гэж ажиллаж өглөө. За, 老师会老师会唱汉语歌。老师会唱汉语歌。老师会唱汉语歌。 А, 康гэж байгаа юм шиг байна. Биш ээ, 老师。老师会唱汉语歌。 За, энийг удаан 老师会唱汉语歌。老师会唱汉语歌。 За, над кан гэж сонслоод байхад одоо унших юм байх даа. 老师会唱汉语歌。За, чам байжээ. Дуулах. За, дуу уншин. 我的朋友都喜欢跳舞。 За, 我的我的朋友，my friend。我的朋友都喜欢跳舞。 Likes dancing. My friend like dancing. My friends like dancing. 老师会唱汉语歌。 За, чаныг 唱。 А, пин энэ харагдахгүй. 拼音。За, 老师。The teacher can sing Chinese songs. 我喜欢听歌，不会唱歌。 I like to listen to songs. I can't sing. Sing ингэж хэлж байгаа тий. I like to listen to songs. 我喜欢听。老师会唱汉语歌。За, 老师会唱。За, 老师会唱汉语歌。汉语歌。老师会唱汉语歌。За, өнөөдөр хэрэг ингэж би. За, ингээд өнөөдөр хобби гэдэг хичээлийг хийж дуусгалаа.